Урам төргө үзэгчдээ үзэгч та бүхний шинэ 7 өдрийн ажилд амжилт төсөй цагаур мэдээллийн хөтөлбөр даваа гаргийн дугаараар танилцуулж байна. За эхлээд өнөөдөр болсон зарим үйл явдлаас томилон танилцуулъя. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлагаар генерал цол олгов. Амралтын өдрүүдэд орсон борооны улмаас зарим зам хаагдсан байна. Нийслэлээс 30,000 тонн ус суруулж, ус зайлуулах хоолойг цэвэрлэх ажил үргэлжилж байна. Сүүлийн 10 жилд 5,000 хүн зам тээврийн ослоо шалтгаалan амьнасаа алдаж 42,000 хүн гэмтжээ. Манай улс цус харвалт өвчлөөр дэлхийд дөрөвт орж байна. Америкийн нэгдсэн улс бүгд найрамдахтад ард улсын импортын баранд ноогдуулдаг татварыг бууруулахар хэлэлцэж байна. Коронавирусны халдварын тохиолдлууд дахин нэмэгдлээ. Үзэгч та бүхэн өдгөр болон бусад мэдээний дэлгэрэнгүйг өнөөдрийн цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. За, онцгой эдлийн байгууллагын 18 жилийн ойг тохиолдуулаад Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх зарлаг гаргаж, эрхэлсэн ажил салбартаа үр бүтээлтэй ажиллаж, улс орныхоо хөгжил дэвшил бодтой хувь нэмрийн оруулж байгаа албан хаагчдад цэргийн дээд цол хүртэж төрийн одон медалаар шагналаа. Бригадын генерал цолоор онцгой эдлийн ерөнхий газрын тэргүүн дэд дарга бөгөөд штабын дарга хурандаа жамсранж өнч үлтэмсөрөн. За, онцгой эдлийн ерөнхий газрын дэд дарга хурандаа Лувсан Доржийн Болдбаатар нарт исэн байна. Өнөөдөр жамсран жавын чөлтөм сүрэн Лусан Доржийн Болдбаатар нараа бригадын генерал болсноор онцгой байдлын алба дөрвөн бригадын генерал тавлж байна. Бригадын генерал цол хүртсэн хоёр эрхмийн хувьд салбартаа 40 гаруй жил ажиллаж байгаа юм байна. Монгол улсад генерал цолыг 1944 онд анх бий болгон эх орны хоёрч жил туцгаар тогтнолыг баталгаа хамгаалах үйлдвэрт онцгой гавья байгуулсан цэргийн албан хаагчдад олгож эхэлсэн юм. Түүхт 18 жилийнхаа ойн өдөр онцгой байдлын байгууллагаас цэргийн дээд цол бригадын генерал гэд энэ эрхэм хүндтэй цолыг хүртсэндээ маш их баяртай байна. Энэ цолныхоо ачааг үндийг мөн ажилтны албаа хаагчид нийт албаа хаагчдынхаа төлөө болоод ажиллаараа хариулнаа гэдгийг бас энэ чинь хэлэхэд сайхан байна. Төр засгийн хаан өгсөн үр даалгаврыг биелүүлэхин төлөө хичээн үйлэн зүтгэж ажиллаа. За, сүүлийн жилүүд бол онцгой байдлын байгууллагад хүний нөөц бодлого хууль эрх зүйн орчныг одоо хариуцсан ажиллаж өдөө хүрлээ. Тэгээд өнөөдөр энэ цэргийн дээд цол бригадын генерал цол хүртэж байгаадаа маш их баяртай байна. Төрдөө ард түмэндээ их баярлаа. Энэ онцгой байдлын албаны 18 жилийн өдрөөр ингээд хөдөлмөрийн гавьяаны улаан түгэн удангоор шагнууллаа. Тийм хамт олондоо их баярлж байна. Олон одоо эрд зэрэгтэй олон баатарлаг хүүхдийн одоо бүтээсэн үүсийг одоо үрдэн одоо арт өмнөж албанж бахраж явдаг. Тэгээ энэ сайхан албанд одоо бас өрийн оруулсан хувь нэмрийн маш өндөрөөр үнэлүүлж юм цэргийн гавьяаны одонгоор шагнуулсандаа бол маш их баяртай байгаа. Манай онцгой байдлын алба бол эрдэнэ хүний амьнас, эрүүл мэнд одоо эд хөрөнгийг аврах хамгаалдаг одоо ийм буянтай үйлс бид бүхний одоо сайхан ажил албаараа бахархаж ажилладаг. Өнөөдөр онцгой байдлын албаны төлөөлөлийг төрийн дээд одон медалаар шагнасан юм. Үүнд цэргийн гавьяаны улаан түгэн одонгоор онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх 113 дугаар ангийн захирагч дэд хурандаа цог баярын уран чимгийг, хөдөлмөрийн гавьяаны улаан түгэн одонгоор онцгой байдлын ерөнхий газрын гамшигын шуурхай удирдлагын газрын мэргэжилтэн Хошууч Балжинымын Батөгтөх нарыг шагналаа. Үүнээс гадна цэргийн гавьяаны одонгоор дөрвөн албан хаагчийг шагнасан бол Алтан Газ цэргийн хүндэт медаль, шударга журам медалаар нэр бүхий албан хаагчдыг шагнасан юм. Монгол Улсын Хүн амын эрүүл мэнд, амнаас, аюулгүй байдлыг ханган, гамшиг аюулаас урсан сэргийлэх, авран хамгаалах, нэн хариуцлагатай үйлсэд хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж, эх орондоо өргөсөн тангарахтаа үнэнч байж, онцгой байдлын албаны үйл хэрэгт үнэтэй хувь нэмэр оруулсан, эрхэм та бүхэнд Монгол төр хүндэтгэл үзүүлэн, эх орон жүжигч нь багтан, төрийн дээд цол одон медалаар шагнуу урамшуулж байна. Онцгой байдлын алба болоо байгаль цаг үеийн аюулт үзэгдэл, үйлдвэр технологийн болон ахуйн осол, нийтийг хамарсан халдварт өвчин тахлаас иргэдийн амнаас үн чөрөнгийг хамгаалах үүрэгтэй. Хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж, хүрээлэн байгаа орчны гамшигын эрсдлийг бууруулахын тулд гаргаж байгаа туршлага, шин залуу үеийн өвлүүлэн сургаж байхыг шагнал гардуулах баяр Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх хэлсэн үгэнд онцлсан юм. Онцгой байдлын байгууллагын ойн энэ өдөр онцгой байдлын ерөнхий газрын үндэсний аврах бригад Скватрин одонгоор, Уулуурхаан аврах анги Алтан Гац одонгоор шагналлаа. За, харин онцгой байдлын албаны анхны сайдын нэрэмжит шагналыг Орхон аймгийн онцгой байдлын газрын аврагч, ахлагч Жамсран Доржийн Балдан Ням хүртжээ.
Орхон аймгийн онцгой айлын газрын 90 хайх аврах ангийн алба хагч Балдан Ням 17 дахь жилдээ ажиллаж байна. Тэрээр аюулт үзэгдэл ослоос 57 хүний амь насыг аварч 780 гаруй сая төгрөгийн иргэдийн өмч хөрөнгийг авра хамгаалсан шилдэг алба хагчдын нэг. Гамшиг осол, гал төмөр зэргээс үрчлэн сэргийлэх 1260 гаруй зөрчлийг илрүүлснээс 110 орчим зөрчлийг арилгасан. Яг түүн шиг онцгой айлын салбарт мөр зэрэгцэн ажиллаж байгаа алба хагчид өнөөдөр цолоо ахиулан шагналаа гард авсан юм а. Дуудлагаар гараад гарсанд бол явуулдаг л тэр нэр өгөгдлийг алга болсон хүнийг ямар ч цаг агаар ямар ч хүнд төгсөлд байсан. Тэр хүнийг олчихынс нь бол төргөн олоод дараа гертний хөлөөлөгд өгчихсэн гэсэн чин сэтгэлтэй л ажилтдаг да. Энэ байгууллагаараа маш их бахархдаг. Би одоо 18 жил ажиллаж байгаа. Тэ одоо энэ онцгой айлын байгууллага дэрн шилдэг ирчүүдэл ажилтдаг байгууллага да. Онцгой айлын байгууллагын алба хаагчид амар тайван амьдралын төлөө амь нас бие үл хайрлан тэргүүн шугамд ажилдаг онцгой хүмүүс. Тиймээс айн баярын хурлын үеэр Монгол улсын шадар сайд амар сайхан тэдэнд баяр хүргэж үг хэлсэн. Их хөрөнгө ард түмнийхээ төлөө хайртай бай, хашаа бай, зүтгэл та бүхнийх билээ. Ард түмнийхээ нэр төлөөг чин шударгаар биелүүлж байгаа онцгой байдлын байгууллагын нийт алба хаагчид та бүхэндээ Монгол улсын засгийн газрын өмнөөс болон нийт иргэдийнхээ өмнөөс халуун даалгавраар илэрхийлж хамгийн сайн сайхан бүхний үсэн өрөө. Онцгой байдлын байгууллага өнөөдөр одоо техник тоног төхөөрөмж өгч чадлын хувьд үндсэндээ одоо 60 гаруй хувиа хөсгөрсөн байгаа. Энэ бол сүүлийн жилүүд хэрэгжүүлж байгаа гадаад улс орнуудтай хамтран ажиллах хүрээнд төслүүдийн бас үр дүн гэж одоо хэлж болно. Шинжлэх бууруулах үндэсний хэмжээний зөвлөлийг үйл ажиллагаа орон нутгийн зөвлөлийн үйл ажиллагааг сайжруулах, олон нийтийн гамшигаас хамгаалах мэдлэг ойлголтыг бол сайжруулах юм асуудлууд байгаа. А мөн одоо зарлан мэдээллийн улсын хэмжээнд зарлан мэдээллийн тогтолцоог бэхжүүлэх асуудал дээр бид нар одоо анхаарах ёстой. Энэ алба бол одоо авагчдын халуун амин дээр бас ард түмний итгэл сэтгэлээр болсон ийм ариун алба. Тийм учраас бид цаашдаа бол ард олныхоо итгэлийг улам одоо баттгаж одоо ард иргэдийнхээ амь насыг одоо аврын хамгаалахын ариун үүсттэй манай онцгой байдлын албаныхан итгэл төс ажиллана гэдэгт бол итгэл дүүрэн байна. Эх орныхоо өмнө өргөсөн тангараа биелүүлэн байгалийн болон болзошгүй эрсдлээс ард иргэдийнхээ амь нас эд хөрөнгийг авраа хамгаалдаг залуус энэ салбарт олон бий. Тиймээс дахин давтагдашгүй их түүхийг тэд бүтээж байна. Үндсүүлд нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлаар ард нийтийн санал асуулгыг авах ажил орон даяар өрнөж байгаа. За энэ хүрээнд Өвөрхангай аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд орон нутгад ажиллаж байгаа юм а. За энэ үеэр үндсэн хуулийг баталлтсан эх орныхоо хөгжлийн төлөө эдгэр насан зориулсан ахмадууд өөрсдийн байр суурийг илэрхийллээ. Гишүүдийн тоондор 76-г нэмэгдүүл нэмж болно. Нэмэгдээ 99 гэж нэг тоо хэллээ. Ямар ч байсан 100-аас дээш гаргаж болмоо гэсэн нөхцөл. Засаг захирааны ажилтныг сонгуулиар томилж болохгүй. Өөрөөр хэлбэл аймгийн засаг дарга, сумын засаг даргач, багийн засаг даргач энэ засаг захирааны ажилтан шүү дээ. Томилтоор явж байх хэрэгтэй. Монгол улсын төрийн сүлд бай. За төрийн сүлдийг бол янз янзаар дээрж байна. Төрийн сүлд бол эрдөө миний хувь хүний бодлоор тэр бол өста маш сайн сүлд шүү, маш сайхан сүлд шүү. 60 оны сүлдтэй хэвэлэн баяа үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг дэмжиж байна. Үндсэн хууль бол одоо тухайн цаг үе, орчин үе одоо нөхцөлтэйгөө холбогдож бай, зайлшгүй солигдож шинжлэгдэж байх тийм шаардлага байдаг юм шиг байна. 60 оны төрийн сүлд чинь одоо хуучин коммунизм руу орох гэдэг нэг гэж ярьж байна. Тэгвэл 1924 21 оны нөгөө хувьсгалаар чинь Сүхбаатарын нөгөө барьж авсан 70 тугундар чинь соён байгуул шүү дээ. Улаанбаатар нийслэлийг Улаанбаатарын авна гэж байна. Тэгэхээр Монгол нийслэлгүй болно. Оросын нийслэл Москвагаа Монголын нийслэл юу гэхээр хэдэн төв заах вэ? Хүний эрхийн тухайн судалт сүйлүүлэх эрчимтэй яригддаг боллоо зөрчилдөж гэнэ гэж. За энэ бол манай засгалтай холбоотой. Эрхэн зөрчилдөд өөрөө нөгөө талаас төрийн үйлчлэгээ авч чадахгүй байгаагаас их хамааралтай хүний эрх зөрчилдөж байгаа мө гэж. Нийгэм маш их хурдтай хөгжиж байна. Ноднгоос энэ жил их өөр. Энэ жилийн соёлын их өөр болно.
За яг хөө нийгмийн хөгжлийн шаардлагаар бол шаардлагатай юм шиг санагдаад байгаа. Хийхээс өөр арга байхгүй. За гэхдээ бол нэг 10 жил 20 жил эргээд гар хөрхөөргүйгээр тэгээд нэг 3 жил болоод үндсэн хуулийн өөрчлөлт гэж ингэж яриад явах юм бол болохгүй. Би үндсэн хууль баталсан хүний хувьд бол үндсэн хуулинд 2-3 жил болоод өөрчлөлт хийж яадаг тийм улс орн бол цөөхөн байх. Өнгөрсөн амралтын өдрүүдэд их хэмжээний бороо орж нийслэлийн гудамжтал байгаас 3000 тонн усыг сорулсан. За үер усны нөхцөл байдлыг шалтгаалаад ус зайлуулах шугам хоолод их хэмжээний шавар болон мөн хог орсныг арилгах ажил одоо үргэлжилж байгаа. За автозамын ус зайлуулах 209 км урт шугам сүлжээг геодез усны барилга байгууламжийн газар хариуцсан юм а. Бороо орсноос хойш нийт 35 удаагийн дуудлага мэдээлэл бол манай шуурхай удирдлага зохицуулалтын төвд бол ирсэн байгаа. Үүний дагаад бол манахаас 5 усруулах баригад машин механизм 25 сурчин 5 инженер техникийн ажилчид бол гарч ажилласан. Нийт бол 3000 гаруй тоон усыг бол сар зайлуулж ажилласан. Шугам хоолойн цэвэрлэгийн ажлыг бол бид түрүүн тогтмол жилбэр хийж гүцэтгэдэг гэж хэлсэн. А үүний дагаад бол манайхаа 15-аас 20 хүний бүрэлдэхүүнтэй бол энэ шугам хоолой цэвэрлэх ажлыг бол эхлүүлээд бол нэг 80 гаруй хувьтай бол хийж гүцэтгэж ажиллаж байна. Мөн ус ихээр тогтдог байршлууд бол шинээр шугам хоолой ус зайлуулах хөсрэлтийн ажлыг бол хийж гүцэтгэдэг. 2020 оны судалгаагаар нийтдээ нийслэлийн хэмжээнд 25 байршилд ус зайлуулах шугам сүлжээ хийх шаардлагатай байна гэдэг ийм тооцоо судалгаа гарсан юм лээ. За үүнээс хойш 11 байршилд бол одоо шинээр ус зайлуулах шугам сүлжээ хийсэн. Төвийн шугамтай холбосон. Ингээд 14 байршил бол өнөөдрийн байдлаар одоо сорулж ус тогтдог. Тэгээд тэрийг нь сорулж ингэж дуулийн ажиллагаа явуулдаг. Сүүлийн 2 хоногийн хугацаанд тэнд нийтдээ 200 гаруй одоо давтагдсан тоогоор 200 гаруй хүн ажилласан 2 өдрийн турш. За өнөөдрийн байдлаар дахиад одоо төмөр замын ийм тусгаарлах зурвас дагуу нөгөө төмөр хашилт үүдэг шүү дээ. Тор хашаа. Тэр хашааны дагуу одоо хөрөнгөлөгцөн хогуудыг цэвэрлэхээр 40 гаруй холбоо агч бол ажиллаж байгаа нийтдээ ингээд 3 хоногийн турш тэнд 250 орчим хүн бол ажиллаж байгаа гэсэн юм мэдээлэл өгч. Иргэд олон нийтэд харилцах 11.11 төвд онгарсаар 230 гаруй санал хүсэлт ирсэн байна. Энэ нь одоо байгаль орчны салбартай холбоотой байсан байна. За тодруулах юм бол Богдхан уулын дархан цаазат газрын хамгаалалт, газрын гэрчилгээ, сунгалт, ажил жуулчлалын бүс зэрэг тулгымцсан асуудлаар их санал ирсэн байна. За иймээсээ байгаль орчны салбартай холбоотой тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэхээр байгаль орчин ажил жуулчлалын сайд Батэрд нь 11.11 төвд ажилласан байна. За өнөөдөр 30 гаруй иргэдтэй уулзсан, санал хүсэлтийг сонсож зарим асуудлыг шийдвэрлсэн байна. Байгалийн ажил журамын амнаас 5562 гаагаар хамгаалтын бүсийг тэлж хязгаарлалтын бүсдэр бол 6800 орчим га газар бол үлдсэн. За 6800 орчим га газар бол ер нь бүгд олгогдсон ийм газрууд байна. А энэ газар төр ихвчлэн явж байгаа шүүхийн маргаантай асуудлууд шүүхэр шийдвэрлэхдээ тэрх юм бол шүүхэн шийдвэрийн дагуу аль нэг талд нь бид нар тухайн газар олголтыг бол хийж байгаа. А цаашдаа бид нар барилга хот байгуулалтын ам болон нийслэлтэй хамтарч ажиллахны шаардлага байгаа. Ялангуяа газар олголтын асуудал дээр байгаль орчин аялал жуулчлалын ам бол аялал жуулчлалын зөвлөлтөөр газрыг олгож байгаа. Гэтэл нийслэлийн ерөнхий төлөвлөгөө бол архитектор А даалгавар гэдэг маягтаар тухайн одоо өндөрчлөлттэй газар өндөрчлөлттэй барилга барих энэ зөвшөөрлөг бол нийслэлээс олгоод байгаа. Тэгээ энэ дээр бол энэ гурван байгууллага уулзч нэг тийш нь бол аялал асуудлыг шийдэх ёстой гэдэг ийм байр суурь дээр бид нар ажиллаа явж байгаа. Хөгжлийн банкн дээр үүссэн чанаргүй зээлийг эргэн төлүүлэхтэй холбоотой асуудал болон Монгол Улсын дотоод гадаад үрийн өнөөгийн нөхцөл байдлын тухай мэдээллийг бид эзэн засгийн болондоо хүргэх болно. За студиуд редактор Санчирмаа ажиллаж байна. Хөгжлийн банкн дээр яг одоо хичнээн компани хідэн төргөөр үнэлэгдэх үр авлага үүссэн байгаа юм. Зээлийн задрагааг илүү ойлгомжтой хөргөх үүднээс дэлгэцэнд харцгаая. За хөгжлийн банкны хувьд бол төрийн өмчт болон хувийн хөвчлийнхэнд өгсөн зээлийн үзүүлэлтүүд байгаа. За нийт 3.1 их найд төгрөгөөр хэмжигдэж байна. За үүн дотор хувийн хөвшил 53%, 1.6 их найд төгрөгийн зээл, хувийн хөвшилтний хувьд бол эргэн төлөлт нь 91% байна. За төрийн өмчт компаниудын хувьд 987 тэрбум төгрөгийн зээлтэй. За 31% эзэлж байгаа.
За гэсэн ч төрийн өмчт байгууллагуудын зээлийн иргэн төлөлт нь ердөө 9% байгаа. За үүн дотроо мөн хөтөл болон QSE компаниуд нийт зээлийн 18% эзэлж байгаа. За гэсэн ч эдгээр компаниудын 521 тэрбум төгрөгийн зээлийн иргэн төлөлт нь хийгдээгүй ийм үзүүлэлттэй байна. За графикаас харахад хувийн хэвшлийн компаниудын зээлийн иргэн төлөлт их идэвхтэй байна л да. Харин төрийн өмчт компаниудын иргэн төлөлт хангалтгүй байгаагийн шалтгаан нь юу вэ? За хамгийн хүртээ хоёр компани байгаа. Төрийн орон сууцны корпорац Эрдэнэс 5 толгой гэдэг. За Тоскын жишээг тайлбарлах юм бол илүү ойлгомжтой болох бах. Төрийн орон сууцны корпорац дээр хоригдлогдсон өр төлбөр нь одоо үүсэх гол шалтгаан нь буйн тухай 1-2 орон сууцны хороололттой холбоотой. За энэ хороолол дээр төрөөсөө орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Ингээдтэй орон сууцны 1 м квадрат талбайг 60,000 төгрөгөөр үнэлсэн байна. За энэ нь бол 49 м квадрат талбай сарын одоо төрөөсөө хэмжээ нь 294,000 төгрөг гэсэн үг. За гэтэл яг зах зээлийн аншаар нь бодох юм бол ийм хэмжээтэй байрны сарын төрөөс нь 1 сая болон түүнээс дээш төгрөгөөр хэмжигдгээр байгаа. За төрийн орон сууцны корпорацийн хувьд одоо энэ төрөөсөө орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ 5 жилийн хугацаатаагаар эргэддэг гэрээ хийсэн. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн энэ өртгөөрөө орон сууцаа одоо түрээсэлж байна гэсэн үг. Энэ ийм учраас маш хэмжээний алдагдал хүлээгээд байна гэж ойлгож болох юм. Тиймээс бол төр одоо ингээд өөрт хамаарх үрийг хурдан төлүүлэх зорилгоор засгийн газраас тогтоол гаргаад байгаа юм. Хүчлийн банкын дээр бол тоосктой холбоотойгоор буян тухай 1-2 гэсэн хоёр зээлийн нийт үлдэгдэл маань 177 тэрбум төгрөг байна. За өнгөрөгч засгийн газрын худлаар бол тоосктой холбоотойгоор тодорхой шийдвэрүүд гарсан. За төрийн орон сууцны корпорацийн эзэмшилд тодорхой хэмжээний хөрөнгүүд байдаг. За эдгээр хөрөнгийг зах зээлийн эргэлтэнд оруулж, за тэгээд тухайн компани маань үнцаас гарган хөгжлийн банкнд эзэмшүүлэх улмаар хөгжлийн банк хоёрдогч зах зээл дээр түүнийг арилж хаалж энэ үр зээл авлагыг хаах юм арга хэмжээ авахаар шийдүүлсэн байна. Төсөл хөтөлбөрийг санхүүжүүлэхдээ эдийн засгийн өр өгөөжийг нь маш сайн тооцох ёстойг саний жишээ харуулж байна л да. Яг өнөөдрийн нөхцөл байдал дээр Монгол улсын гадаад болон дотоод өр ямар байгаа, өрийн өгөөж хэр байгаа вэ? Тэгэхээр Монгол улсын нийт гадаад өр ямар байгаа мэдээллийг тэгвэл харцгаая. За Монгол улсын хэмжээнд бол нийт гадаад өрийн хэмжээ 2021 онд 32.3 тэрбум Америк доллар байсан. За энэ бол 21 оны эхний улирлын байдлаарх үзүүлэлт. За 22 оны эхний улирлын байдлаарх үзүүлэлтийг өнгөрсөн 7 өнөخت статистикийн байгууллагаас танилцуулсан. 33.8 тэрбум Америк доллар болж гадаад өрийн хэмжээ өссөн байна. За үүн дотроо засгийн газрын өрийн хэмжээ ямар байсан мэдээллийг дэлгэцэнд үргэлжлүүлж харцгаая. За засгийн газрын өрийн хувьд бол 2021 онтой харьцуулахад өссөн үзүүлэлттэй байна. Илүү тодруулах юм бол 27.3 тэрбумаас 27.5 тэрбум доллар болж өссөн. За үүн дотроо гадаад өр нь өссөн байгаа бол дотоод өр нь буурсан үзүүлэлттэй байгаа. Гадаад өрийн хувьд 21 онд 24.3 тэрбум байсан нь 22 оны эхний өдрөлд 25.4 тэрбум доллар болж өссөн үзүүлэлттэй байгаа бол дотоод өр 21 оны эхэнд 1.1 тэрбум доллар байсан бол 22 оны эхний өдрөлд бол 657 сая доллар болж ингэж буурсан үзүүлэлттэй байгаа. За засгийн газрын өрийн 5.3 тэрбум Америк доллар нь 1990 оноос хойш гадаад зах зээлээс босгосон нэг хөнгөлөлттэй урт хугацааны зээл байна. За 13 тэрбум доллар нь оюут толгой өр, 11 тэрбум нь хувийн сектор буюу аж ахуй нэгж байгууллагуудын ийм өр байгаа. За цаашид засгийн газар гадаад зах зээлээс хөрөнгө босгохдоо нэмж арилжааны зориулттай бонд гаргахгүй, өрөө нэмэхгүй байх, мөн өгөөж өндөртэй төсөл хөтөлбөрт хөрөнгө оруулах ийм шаардлага үсэж байна гэж үзэж байна. Өрний хэмжээ гэхээсээ илүүтэй хамгийн бидний чухал харах ёстой зүйл бол энэ өрийн өгөөж юм байна. Энэ өрөө босгож ирээд авчраад одоо үр өгөөжтэй ашигтай төслүүдийг санхүүжүүлээд тэр нь одоо хуцаанда экспортоо хийгээд импортоо орлоод валютын орлого авчраад ингээд эргүүлээд төлж явахт бол энэ өрийн хэмжээ бол 2-3 дахь асуудал. Хамгийн гол нь өрийн ашиглалт өрөө өгөөжтэй байх ёстой юм. Ялангуяа засгийн газрын хувьд. За тийм учраас бидний одоо ойрын хугацаанд бол урт хугацаатай хөгжлийн зээлэн дээр суурилсан одоо томоохон бүтээн байгуулалт ялангуяа шин сэргэлтийн бодлого руу чиглэсэн л ийм одоо урт хугацааны хөрөнгө оруулалт ийм зээлийн санхүүжилтүүд хийгдэх ийм төлөвлөгөөд байна. За эдийн засгийн болонд бид Монгол улсын гадаад дотоод өрийн өнөөгийн нөхцөл байдал цаашид баримтлах бодлого болон хөгжлийн банкн дээр үүссэн өрийн иргэн төлөлттэй холбоотой мэдээллийг багцлан үргэлээ. Баярлалаа.
3 жилийн өмнө хөрөнгийн бирж дээр хувьцаагаа гаргаснаас хойш тасралтгүй өсөлттэй байж, зах зээлийнхээ 9% дангаараа бүрдүүлж 3 тэрбум гаруй төгрөгийг ногдол ашиг болгон олгосон. InvestCore банкны санхүүгийн байгууллага нэмээд хувьцааныхаа 5% олон нийтэд санал болгож байгаа юм байна. За олон нийтээс татах 16 тэрбум төгрөний хөрөнгөөр Төв Аз дахь зах зээлд хилж Кыргызстан гадна мөн Казахстан, Узбекистанд салбараа нэхэхээр ажиллаа эхлүүлжээ. Хэдхэн жилийн өмнө та гар утснаас зээл авч болно гэж төсөөлж байсан уу? Одоо бол хүн бүр хэдхэн минутын дотор шийдвэрлэгдэх болсон энэхүү зээлийн үйлчлэгийг InvestCore банк бус санхүүгийн байгууллага анхудаа Монголд нэвтрүүлж байжээ. Технологийн шийдлийг үйлчлэгэндээ нэвтрүүлсэн энэ ноухауга 72 сая хүнтэй Төв Азийн зах зээлд нэвтрүүлж эхэлсэн. Өнөөдөр InvestCore-ийн 4 салбар Киргизд үйл ажиллагаа явуулдаг. Цар тахлын жилүүдэд Киргиздэг салбарын харилцагчдын тоо 327% өсч банк бусын салбарын топ 10-т багтжээ. 2021 онд харилцагчдын тоо 327% өсч, 2020 онтой харьцуулахад зээлийн багцын өсөлт 286% болсон. Энэ нь маш сайн үзүүлэлт бөгөөд зах зээл дунджаар 37% өссөнийг илтгэн харуулж байна. Бид Бишкекийн төв офисоос гадна Алмедэн болон Ош захуудад нээсэн. Үүнээс гадна энэ жил автолизингийн шинэ бүтээгдэхүүн гаргалаа. Энэ бол өөрийн гэсэн өвөрмөц нөхцөл бүхий бүтээгдэхүүн бөгөөд Киргизийн зах зээл дээр ийм нөхцөлтэй зээлийг өмнө нь огт олгож байгаагүй юм аа. Монгол улсын хамгийн өндөр татаа авалттай Pocket application-ийг эх 7-р сард Киргизид нэвтрүүлэхээр төлөвлөж байна. Энэ бол гар утсаараа дамжуулан зээл авдаг Киргизийн анхны үйлчлэгээ болох юм аа. Pocket application Киргиз улсын нутаг дэвсгэр дээр нэвтэрч байгаа анхны онлайн зээлийн үйлчлэг юм. Та салбар дээр ирж ямар нэгэн бичиг баримт дээр гарын үсэг зурах шаардлагагүй. Зөвхөн гар утасны application татаж аваад scoring оноогоо тооцуулснаар зээл авах боломжтой. Түүнчлэн энэ жил бид InvestCore компани салбаруудыг тэлэхээр төлөвлөж байна. Pocket Киргиз компани дээр яг Pocket application буюу платформ хэлбэрээр үйл ажиллагаа явуулаад зөвхөн нэг банк ус тухайн одоо платформ дээр зээл олгох биш, олон төрлийн санхүүгийн байгууллагууд хэрэглэгчдэд олон төрлийн ийм зээлийн үйлчлэгээ үзүүлэх боломжтой болж байна. Зах зээлийн энэ өсөлт тэлэлтээ эсхийн хожихгүй, мэдээж тус компани хувьцаа эзэмшигчл хожно. Тиймээс үр шимийг илүү олон хүнд хүртээх зорилгоор InvestCore банк бус санхүүгийн байгууллага 5% хувьцаагаа олон нийтэд нэмэлтээр санал болгож байна. Өнгөрсөн жил InvestCore-ийн цэвэр ашиг 19 тэрбум төгрөгт хүрч салбарын нийт ашгийн 9% дангаараа бүрдүүлжээ. Яг Төв Азийн зах зээл дээр банк бусын салбартаа бид судалгааж үзсэн л дээ. Яг нийт хөрөнгийн яг англих юм бол бид 7-р байранд явж байгаа. Тэгэхээр би саяны хэлсэн нөгөө тэргүүлэгч болно гэдэг нь бол бид нарт тийм хол биш гэж харж байгаа. 3 жилийн хугацаанд Монголын хөрөнгийн биржийн топ 20 индекс багтаж хөрөнгө оруулагчдаа өгсөн амлалтаа 128%-аар давуулан биелүүлж чадсан InvestCore байлаа. Тус компани 2021 оны цэвэр ашгаас нийт 1.8 тэрбум төгрөгийн ногдол ашгийг хувьцаа эзэмшигчдээ олгожээ. Санхүүгийн зохицуулах хороо 2020 онд хөрөнгийн зах зээлийн асуудлыг шинчлэх зорилгоор шинэ журмыг батлсан. Ингэснээр эргээд аж ахуй нэгж байгууллага хөрөнгийн зах зээлд нээлттэйгээр оролцох бүрэн боломж бүрдсэн байгаа. Тиймээс Simple Digital зээлийн application 50 тэрбум төгрөгийн хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасны нээлттэй арилжааг өнөөдөр эхлүүлсэн байна. Simple application-д өнөөдрийн байдлаар 550 гаруй мянган иргэн идэвхтэй харьцдаг гэсэн судалгаа бий. Харин 80 гаруй мянган иргэн идэвхтэй зээлдэгчээр бүртгэлтэй байдаг. Доктортой үйл ажиллагаа явуулж ирсэн Simple хөрөнгө оруулагчдад эрсдэл багтаа үнд цаасны нээлттэй арилжаа зарласан байна. Дэлхийн хэцүү үед одоо бизнесийн банкуд ч гэсэн зээлээ жоон хумх бодлого энэ төр ажиглаж чинь дээрний бодлогын хөвөр гадаад орчны төрчнөөс хамаарат яг орчин нэм тодорхойгүй байгаа үед манай дээр бол эрэлт айгүй өндөр байгаа л да. Тэгэхээр тэрийгээ бид нэр мэдээж эрсдлээ зүү менеж хийх хэрэгтэй. Манай Simple үед бид технологи дээр суурилсан учраас ерөн шийдвэр дээр ерөөсөө хүний оролцоо ордоггүй. Тэгэл энэгээрээ бол бид давуу талтай. Энийгээ дагаад чи тэр бид нэр яг энэ зах зээл дээр бол зөлийн ерөн зогсоохгүй. Зах багцаа нэми харьцагчаа нэми эдийнсгээ дэмжээ, бизнесээ дэмжээ гэсэн ийм бодлоготойгоор ингэж ажиллаж байгаа. Энэ хөрөнгө оруулалтын хэрэгсэл бол хөрөнгө оруулагчд бол маш тийм таатай бүтээгдэхүүн үйлчлэгээ болж байна уу да гэж хаарч байна. За хөрөнгө оруулагчдын хувьд бол багцад бол энэ хөрөнгөөр баталгаажсан үнцаас бол зайлшгүй байх хэрэгтэй гэж хаарч байгаа. Simple одоо энэ хөрөнгөөр баталгаажсан үнцаасны хувьд бол итгэх итгэл маш өндөр байна. За өнөөдөр арилжаа эхэлж байгаа гэхэд бол бидэнд одоо хандсан маш олон хөрөнгө оруулагчдын зүгээс бол энэ бүтээгдэхүүнд хөрөнгө оруулна гэсэн ийм одоо итгэлтэй байгаа. Тэгэхээр цахиалгын хугацаа бол маш богино хугацаанд бас хаах юм төлөв байдалтай харагдчихэ.
Өнөөдрөөс эхлэн 5 хоногийн туршид иргэд аж ахуй нэгж байгууллагуудад хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасны арилжаа нээлттэй юм байна. Хаягдлыг түүхийд болгон импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа сайн жишээг бид энэ удаад сурвалжлаа. За Төмөншууд компани дахин нэг сангасыг микробиологийн аргаар ялцмагжуулаад газар тариалан болон мөн хөрс нөхөн сэргийхэд хэрэглэх органик бордоо болгон үйлдвэрлэж байгаа юм байна. Улирлын онцлогоос та хамааралтайгаар холбоотойгоор за 1 тонн бордооныхоос үнийг 50% хямдруулжээ. Органик бордооны үйлдвэр цагт 1 тонн бордоо үйлдвэрлэх хүчин чадалтай. Олон улсад хэрэгэлдэг хамгийн сүүлийн үеийн тоногт хөөрөмжтэй гэдгээрээ онцлогоо. За энэ бордооны маань онцлог нь болохоор Япон брендийн Кошин гэдэг Японы брендийн тоногт хөөрөмж ашиглаж үйлдвэрлэдэг байгаа. А энэ нь болохоор дэлхийд одоо дахианы сангаас боловсруулах үйлдвэрээрээ 1-р цогцтой тоногт хөөрөмжтэй. Цагт 24 цаг ажилладаг автомат ажиллагаатай хүний оролцоо байхгүй. А биднэрт одоогоор л 700 гаруй тонн үйлдвэрлэсэн бордооны нөөц байгаа. Энэ бордог уул уурхайн нүхэн сэргээлт, газар тариалан, хүлэмжийн аж ахуй эрхлэгчд мөн мод тарих сонирхолтой эргэн аж ахуй нэгжүүдээс гадна гэр хорооллын айлууд хашааны хөрсөө эрүүл болох зорилгоор хэрэглэх боломжтой. Тодруулбал 1 метр квадрат талбайд 1.5 кг-ыг цацаж хэрэглэх бол за модны суулгацд 2 кг-ыг хийж борцсноор ургах, дасан зохицох чадварыг нь нэмэгдүүлдэг байна. За энэ бордог бол одоо мод тарих за газар тариалангийн эхэлж байгаа хүмүүст бол хэрэгтэй. Одоо энэ бордог одоо хашаанаа цацах юм бол хашааных нь хөрс нь эрүүлж юм гэсэн. Лабораторийн шинжилгээгээр органик бордоо кальц, фосфор агуулмж зохиох түвшинд хадгалагдсан стандартад нийцсэн бүтээгдэхүүн гэдэг нь тогтоогджээ. Бордооны шинжилгээнд 4 төрлийн бактери авч үзэж байгаа. E. coli, coliform, salmonella тэгээд мөн хөвс мөгөнцрээ шинжилгээ хийгдэж байгаа. Ингэснээрээс ирүүлхэн шаардлага хангасан тонортой бүтээгдэхүүн цагтлалд нийлүүлэгдэж байна. Газрынхан хөрсийг эхлээд сайжруулах хэрэгтэй. Тэгжиж ургаж байгаа бүтээгдэхүүн амт чанартай сайн ургадаг. Энэ болохоор нөгөө нэг уг үндсээр нь хийгдэж байгаа ажил. Тэгэхээр бол энэ органик бордооны ач холбогдол бол маш их ач холбогдолтой. Уул уурхайн компаниуд те нөхөн сэргээлтийг хийх үүрэгтэй. Гэхдээ энэ ажлыг хийхэд бол импортын бордоо бол маш өндөр зардалтай байдаг. А бид нар бол одоо тэрний хажууд бол маш сайн өрсөлдөгч ийм сайн бордог маш хямдхан үнээр ингээд нийлүүлж байгаа. Манай улс жилд 40,000 тонн бордоо импортоор авдаг. Харин дотоодын үйлдвэрүүд органик бордоо үйлдвэрлснээр аж ахуй нэгжүүд хямд үнэтэй чанартай бүтээгдэхүүн авах боломж бүрдэж байна. Бордог зохих түвшинд хэрэглэснээр газрын үржил шим сайжирч зургацын хэмжээг 40 хүртэл хуваар нэмэгдүүлэх үр дүнтэй байдаг байна. Төмөншууд компани 1 тонн органик бордог 50% хямдруулж 200 мянган төгрөгийн үнэтэйгээр зах зээлд нийлүүлж байна. Монголын үндэсний албаны цэгийн радио телевизийн Монголын мэдээ сувг улсын 3-р төвэмлэг Хаан банк сан мөн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв хамтраад цусны даралт ихсэлтийн эсрэг айныг орон даяар өргнүүлсэн. За манай улсын хүн амын тэргүүлэх өвчлөлийн нэг бол цус харуулт зүрх судасны өвчлөл байдаг. За нийт хүн ам дундах цусны даралт ихсэлтийн хэмжээ дэлхийн дунджаас 4 дахин их байгаа. Мөн одоо жил ирэх бүр энэ төрлийн өвчлөлийн нас залуужиж байгаа гэж санаа зовж байгаа эмчнэр хэлж байсан юм аа. Тиймээс эрт илрүүлэх, урдчилсан сэргийлэх шаардлагатай гэж Өмнөгов аймагт ажиллаж байгаа төслийн багийнхан үзэж байна. Манай улсын нийт насанд хүрэгчдийн 40 гаруй хувь нь 65-аас дээш насны иргэдийн 60 гаруй хувь нь цусны даралт ихсэлттэй байна. Цусны даралт ихсэх шалтгааныг мэдхүү. Одоохоор сайн мэдхгүй. Одоо л мэд авахгүй л зогсож байна. Өөртөө мэдхгүй дээ. Янз бүрийн шалтгаантай л байдаг. Нэг гадарлана. Янз бүрийн шалтгаанаас л даралт ихсдэг байх тоо. Мэдхгүй. Амьдралын буруу юм аа яг. Ямар нэгэн л өвчтөг өсдөг гэдэг байна. Хой хөний суур өвчнөөс л талах гэж бодож байна. Мэдхгүй шүү дээ. Мэдхгүй. Сайн мэдхгүй. За иргэд маань энэ эрсдлийн үнэлгээгээр бол яг артерийн даралт ихсэх өвчин ихсээд байгаа шалтгаанаа мэдхгүй байгаа нь энэ одоо эрсдэл үүсэх нөхцөлийг бас бүрдүүлээд байна. Өмнөгов аймгийн 5-р багийн иргэн сүхэ 7 жилийн өмнө нүдэнд нь цус гарвжээ. Тухайн үед имлэгээр явж арга хэмжээ авсан, харин түүнээс хойш имлэг орж өөрийн эрүүл мэндэд анхааралгүй үдийг хүрсэн байна. Шинэ нүдэндээ харуулт өгч үзсэн бохон нүднээ. Тэгээд даралт өндөр төрөл хэлж үзсэн. Тэгээд түүнээс үүд үзүүлэгээ 5-6 жил явж одоо л үзүүлжээ. 141-88 гэдэг чинь даралт ихсэлттэй байгаа байхгүй юу? Тийм учраас та тогтмол сарда нэг удаа эмчтэй үзүүлнэ гэсэн үг. Сүрхий гимтэн, тархины суцыг гимтэн, бөөрийн суцыг гимтэн,
Тэгээд зүрхний шигдээс болон зүрхний харуулт болон зүрхний дутагдалд орно. Ийм олон хүндрэлүүд явагдаад байгаа учраас даралт анх онцлогдсон бол эмчийн эмнэлд ороод зөв юм уугаад яваад ах юм бол өөрчлөн зөвөр бахта хүндрэлгүй. Түүний хувьд цусны даралт ихсэлттэй байгаагаа үзэлгүй үед мэдэж авсан энэ мэт олон хүн ирж байсан юм аа. Хоёр хүний нэг нь л ер нь цусны даралт ихсэлттэй. Бусад нөгөө цусны даралт ихсэлтийн эртэд хүчин зүйлүүдийг үзэхэд бас одоо 3 хүний нэг нь бол яг хөө эртэлттэй гэсэн юм үнэлгээ гарсан байна. Манай улсын 15-аас 69 насны 3 хүний нэг нь 45-аас 69 насны 2 хүн тутмын нэг нь халдварт бус өвчнөр өвчилж байна. Тэгвэл нийт өвчлөлийн 11.1% нь зүрх судасны эмгэг байгаа бол нас баралтын 31.2%-ийг энэ төрлийн өвчлөлийн хүндрэл тархины харвалд эзэлж байна. Өнөөдөр Өмнөгов аймагт бол 9 дахь аймагта ирж байна. Өнгөрсөн хугацаанд бол бид нар Улаанбаатар хот болоод 8 аймагт бол уг айна амжилттай хэрэгжүүлсэн. За, айны үр дүнгийн хувьд бол өнгөрсөн хугацаанд бид нар 16,000 гаруй иргэдэг бол яг одоо энэ өнөөдөр болж байгаа үйл ажиллагааныхаа дагуу цусны даралт эксэлтийн эртэлрүүлгийн үзлэг онцлогоонд хамрууллаа. Цусны даралтын эрсдлийг эртэлрүүлэх нь тархины харвалд зүрхний шигдээсээс бүрэн урдчлан сэргийлдэг. Жил ирэх бүр нэмэгдэж, залуужиж, өдөр бүр өснө нэмэгдэж байгаа даралт эксэлтийн шалтгааныг тодруулж, хэрхэн сэргийлэх вэ гэдгийг тодорхойлох нь хамгийн чухал гэдгийг салбарын хэлж байна. Цагийн хүрд энэ 7 хоногт гинт хэрэгээс урдсан сэргийлэг чиглэлээр цуврал сурвалжлагыг бэлтгэхээр төлөвлөж байгаа. За, өнөөдөр хүүхдийн үлдсэн гинт хэргийн шалтгаан, эрсдлийг буруулах үр дүнтэй арга юу вэ гэдгийг бид хөндөж байна. Цагдаагийн байгууллагын мэдээлэлээс харах юм бол өдөр бүр 4 хүүхэд гинт хэрэг үлддэг байна. За, мөн амралтын улиралд хүүхдийн цахим хэрэглээ нэмэгддэг. За, үүнээсээ болоод хүүхэд заллах гинт хэрэг үлдэх тохиолдол нэмэгдэх эрсдэлтэй байдаг байна. Оны ихний 5 сарын байдлаар насанд хүрээгүй хүүхдээс үлдсэн 600 гаруй гемт хэрэг цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн байна. Өнгөрсөн онтой харьцуулах юм бол хүүхдийн үлдэж байгаа гемт хэрэг 383-аар нэмэгдсэн байна. Хүүхдүүд ихэвчлэн хулгайлах, заллах, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гемт хэрэг үлдэх нь түгээмэл байна. Одоо нэг бүлгэр үлдэж байгаа гэмтэр маань одоо өндөрлөх нөхцөл байдал болдтойд энэ эрүүгүй хариуцлага хүлээх санкц нь 16 наснаас эхэлж байгаа. За, тэгэхээр бас энэ дээр нөгөө хүүхд эцэг эхчүүд маань болоод одоо хүүхдүүд маань одоо хууль эрх зүйн мэдлэг татамгаас за энэ төрлийн гэмтрэгт одоо холбогдож за одоо бас шүүхээр одоо орох юм ял авах тохиолдол байна. Охтодын хувьд гэх юм бол ялангуяа одоо бүлгэрийн нийлж одоо бусдынхаа зодох тий одоо бусдын бид одоо халдаж одоо бидний гэмтэл учруулах энэ төрлийн гэмтрэгт бол нэлээд зөвлөж байгаа гэсэн. Хүүхдийн үйлдсэн гэмт хэргийн 88% нь хөнгөн, 12% нь хүнд гэмт хэргийн ангилалд багтаж байна. Тухайлбал бүлэглэн зодон хийх, заллах, хулгайлах, олон нийтийн амгалан тайван байдал алдагдуулах, сэтгцэд нөлөөлөх бодис хууль бусаар ашиглах зөрчил гарч байна. Гэмт хэрэгт холбогдож байгаа хүүхдийн 50 орчим хувийг охид эзэлж байна. Үүнд эцэг эхийн анхаарал хамгийн чухал гэдгийг хэллээ. Эцэг эхчүүд гэртээ байгаа юм чинь гэдэг хандлагаар бас хайхрахгүй орчихдээ бас нөгөө хүүхд маань Захим орчны хэрэглээ нь маш их өндөр болчихдаг энэ амралт гэртэ байгаа хүүхдүүд. Нөгөө аав ээж нь ажилдаа явцсан, хичнээн цаг алдар, захим орчинд байна гэдэг дээр хяналтгүй болчоор хүүхд бас захин гинт хэргийн хохирогч холбогдогч болох бас магадлалтай. Бусдын атгалгад амархан автдаг хүүхдүүд ээж аавын хариуцлагагүй байдлаас олж гинт хэрэг үлдэж байгаа тохиолдол өнгөрсөн оныхоос 2.7 дахин нэмэгджээ. Үүнээс олж хүүхэд эрүүл мэндээр хохирч өмнөө тавьсан зорилго мөрөөдлө орхиход гүрч цаашлаад хуулийн дагуу хариуцлага хүлээж ял эдлэхэд хүрч байна. 2012 оноос хойш зам тээврийн ослын улмаас 5,000 орчим хүн амь насаа алдаж 42,000 гаруй хүн гэмтэж бэртсэн байна. За, үүний дийлэнх хувь нь замын хөдөлгөөнд хурд хэтрүүлэн оролцсонтой холбоотой. Энэ бүх эрсдлийг бууруулах зорилгоор айжуя бол аянда хөрөндөө аян орон даяар эхэллээ. Эрхэм үзэгчдээ, миний ард харагдаж байгаа улаан шаар бүхэн зам тээврийн ослоор амь өргөцсөн хүмүүсийг илэрхийлж байгаа. Миний ард 5,000 улаан шаар байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд бид жилд 500 иргэний зам тээврийн ослоор алддаг. Энэ жил он гарснаас хойш 208-наас эрсдсэн байгаа. Миний урд харагдаж байгаа энэ 300 шар шаар бол энэ жил амь эрсдэх эрсдэлтэй хүмүүсийн тоо. Бид нэр хурдаа хасч
бие биенийгээ хайрлж, зам тээвэр дүрмээрээ соёлтой оролцож чадвал энэ хүмүүсийн амь насыг аварч чадна. Амь насаа алдахаас гадна насан туршдаа эрүүл мэндээрээ хохирсон хүний тоо сүүлийн 10 жилд 42 мянга давна. Жил бүрээ зөвхөн 7-р сард л гэхэд 300-аас 500 хүн автослын улмаас бэртэж гэмтдэг. Тэдний дийлэнхэнд хавсарсан гэмтэлтэй хөгжлийн бэрхшээлтэй болж үлддэг юм байна. Тархины гэмтлүүд бол 70% эзэлж байна. Тэгээд дараагийнх нь бол мөчтийн олон хавсарсан хугарлууд, мөн цэжний гэмтлүүд, хөвлийн гэмтлүүд гээд маш олон гэмтлүүд одоо ингэж гэмтдэг. Гэмтэл бэрцсэн хүмүүсийн амь насыг аварч байгаа боловч одоо мэдээж тодорхой хэмжээний те хөдөлмөрийн чадвар алдалттай ийм иргэдүүд одоо бий болж байна. 2-7 хоногийн өмнө бол яг төвдөв замдаа автосан цас хөөхөд дайрвалсан байсан. Тэгээд яваачаад хэлээд амьсгал хураасан байсан. Тэгэхээр бол ямар нэгэн байдлаар хүүхдээ ч юм уу өөрөө зам хөдлөн гарч явахдаа бол байн анхаарал болгоомжтой, жолоочтой маань ч гэсэн анхаарал болгоомжтой л явах хэрэгтэй. Бид сайн явж ирвүү гэж угтаж явдгаас хурдан давхиад ирвүү гэж хэлдэггүй. Ганцхан минут хожихын тулд ганц холдох амьдралаа битгий сөрүүлээч гэсэндэ тэврийн цагдаагийн алба энэ аяныг эхлүүлж байгаа юм. Яагаад энэ хурд хэтрүүлэх асуудал яригадаад байна гэхээр бидний замын нөхцөл төдийлөн бас сайн биш байна. За энэ зам дээр явж байгаа тэврийн хэрэгслүүд маань ихэнх нь одоо бас суудлын тэрэг байгаа учраас энэ нийгмийн нийт мас унж хэргэлдэг энэ тэврийн хэрэгслүүдийн ер нь хөдөлгөөний хурдан дээр хязгаарлалт байх ёстой гэдэг. Хуулиараа бол 80 км цаг гэж байгаа. Иргэд бас нэлээд шүүмжилдэг ийм одоо хурд. Гэвч биднэр л одоо энийг бол шинжлэх ухааны үндэслэлтэй юм а гэдгийг хүлээвшэрх ёстой. Энэ самбар дээр 500 жолооч гарын үсгээ зурж, аажуу явбал аяндаа хөрөндөө аянд нэгдэж байгаагаа илэрхийлсэн. Тэд жолооны ард сууж байх үедээ гэр бүлийн гишүүдийнхээ амь насыг хариуцж явдаг юм. Хитрхи хурддаа яваад байна тийм ээ. Шөнийн цагаар бол ер нь гэрэл мэрдээ шилжүүлэхгүй байна. Тэгээд дээрээс нь манай энэ орон нутгийн зам бол ер нь нөх хонхорхоод амар их байна. Ер нь ямар нэгэн машин жоохон хурддаа явахдаа зүгээр машин зогдвол шидэгдэхэр хэмжээний тийм ер нь нөхөл амирх байна. Хүүхдтэй явж байгаа юм чинь хурд бүр хэтрүүлэхгүй байна. Анхаарч явдаг шүү. Замын хөдөлгөөндөө соёлтой оролцоод хурдаа битгий хэтрүүлээрэй л гэж хэлдэг та. Амьдралаа авч явж ийж бас хурдаа хэтрүүлж болохгүй байх гэж бодож байна. Манай улс бол одоо ер нь хойшлоод энэ арх талсыг зогсоож яаралгүй явах хэрэгтэй байна. Одоо тэрэг техникээ сайн бэлдээд яаралгүй тайван хүрэх газараа хүрцгээл гэж хэлээ. Зуны үлрэлд нийт зам тээврийн ослын 36% нь бүртгэгддэг учраас та агаар салхинд гарах амарч цугаалахдаа өөрийнхөө болон гэр бүлийнхээ төлөө 80 км цагаас доош хурдтай яваарай. Аажуу явбал аяндаа хөрөндөө. Орон нутагт заллах төрлийн гэмт хэрэгт өртөж хохирогч болох иргэдийн тоо нэмэгдсэн байна. Тухайлх юм бол Өвөрхангай аймагт оны ихний 6 сарын байдлаар үзэх юм бол заллах гэмт хэрэг 56 бүртгэгдэж өмнөх оны мөн үеэс 4 дахин өссөн байна. Иргэд ихэвчлэн цахим залил нь дүртэж байна. Тухайлбал хамгийн сүүлд 12 сумын иргэн онлайнаар тавилга захиалга нэртэй газартаа холбогдож, урьдчилгаа мөнгө төлж үж тавилгыг хөрвүүлэн гэсэн залил нь дүртснөөр 14 сая төгрөгөөр хохирчээ. Энэ мэдчлэн иргэд Facebook чатар ирсэн хуурамч мэдээлэлд итгэхээс гадна хуурамч холбоос руу нэвтрснээр хувийн мэдээлэлээ алдаж хохирогч болох тохиолдлууд их байна. Банк санхүүгийн байгууллагууд дээр үйлчлүүлж байгаа бүртгэлээ болохоор өөрөө иргэн алдсны улмаас тухайн картыг одоо эзэмших хэрэггүй болох ч юм уу эсвэл картын хуурамчаар дахин хэвлүүлээд тэгээд тухайн иргэн одоо өмч хөрөнгө дансаас нь ийд хөрөнгө нь завших одоо залилах гэдэг ч юм уу тийм хөвлөлт бол үүсэж байгаа. За тэгээд хуурамч хөвлөгөөний залилан гэхээр одоо энэ хуурамч сайтуудаар явагдаж байгаа. За хуурамч Facebook сайтуудаар явагдаж байгаа хэрэг одоо ямар фишинг буюу холбоос тухайн хүн л үйлгээгээд за тэр холбоосоор тухайн иргэн одоо нэвтрснээр өөрөө одоо нөгөө Facebook захим одоо нөгөө хэрэглэнийхээ өдрүүлгэ ашиглаж байгаа нөгөө банк санхүүгийн мэдээлэл гэх юм уу хувийн мэдээлэлд холбоотой баримтуудыг одоо тухайн нэг гэмтэтгээд алдаж байгаа. Яг энтэй холбоотойгоор л гэмтэргийн хохирогч болж байгаа. Одоогоор бүртгэгдээд байгаа 56 заллих гэмтэргийн илрүүлэлт 30% та байна. Энэ төрлийн гэмтэргийн хохирогч болсон иргэдийн хохирлыг бүрэн гүйцэд нөхөн төлөөлөхөд хүндрэлтэй байдгийг мэрэгчлэлтэн онцоллоо. Цахим заллангаас гадна хурамч картын болон гүйлгээний залланд өртөх эрсдлээс өөрсдөө хамгаалахыг анхааруулж байна. Захмаар зайллах гэмт хэрэгтэй урьдчилан зэрэглэх зорилгоор одоо өөрсдөө хувийн мэдээллийг цааш задруулахгүй байх ямар нэгэн баталгаагүй их сурвалжгүй сайт болон линк фишинг юу нөө одоо өөр иргэдээс явуулсан тийм холбоосууд руу нэвтрэхгүй байхад ер нь бол болчин. Тэгээд одоо нэг хэрвээ одоо танилуу
хүн захимаар мөнгө төгрөг зээлээч, ингээд тусалцаа үзүүлээч гэсэн тухайн хүн л бас өөрсдөө ярьж холбогдоод баталгааж усны дараа шийдвэрлүүлэх эрүүлүү найдвартай байгаа. Аймгийн хэмжээний нийт гэмт хэргийн 16% залилах төрлийн гэмт хэрэг эзэлж байгаа нь анхаарал татаж байна. Залилах гэмт хэргийн хохирогч болох эсэх нь иргэдээс өөрсдөөс нь шалтгаалж байгаа учраас захим орчинд мэдээллийг сайтар нэгтлэхээс гадна хувийн мэдээлэлээ бусдаас нууцлах шаардлагатай байна. Математикийн шинжлэх ухааны олон улсын эрдэм шинжилгээний хурал манай улсад болж байна. За энэ жил Америк нэгдсэн улс, Герман, Франц зэрэг 16 орны 100 гаруй эрдэмтэн судлаачид оновчлол, оновчтой удирдлагын онлайн сүлийн үеийн нээлт олол амжилтыг нэгтгэн дүгнэх зорилт тавьсан. 23-ны хүртэл үргэлжлэх хурлаар 50 орчим илтгэл хилэлцэгдэх юм байна. За дан ганц математикийн шинжлэх ухааны асуудал бус эдийн засгийн өгөөж, бизнесийн үйл ажиллагааг сайжруулах төрийн бодлогыг тодорхойлоход математикийн шинжлэх ухаан чухал ач холбогдолтой онцлж байна. Жишээлбэл одоо пүүсийн одоо хувьсах зардал нь, тогтмол зардал нь, үнэн борлуулалтын тоо хэмжээ ямар харьцаатай байж компани оршин тогтноувэ гэдгийг бол математикаар бид нар гаргаж ирж томьёолж практик зөвлөмж гаргана. Ашигтай ажиллах зарчмаар ажиллах хэвээр. Тэгэхээр тэр ажилдаг аргачлалын одоо манай математикчд боловсруулж өгч юм гэсэн үг. Ийм боловсруулах аргачлалын үйлдвэрт нэвтрүүлнэ гэсэн үг. Үүнд бол бидэнд бол билээхэн жишээ байгаа. Эрдэнтийн үйлдвэрийн одоо зэсийн металл авалтыг хамгийн их байлгах математик загварыг болоос ийм илтгэл бас хилцэгдэнэ. Ингээд одоо салбар бүрт бол энэ манай математик бол хөрч байна гэсэн үг. Оновчлол симуляц оновчтой удирдлагын олон улсын эрдэм шинжилгээний хурал Монгол эрдэмтдийн бүтээлийг дэлхийд сурталч таниулах, харилцан туршлага солилцох, хөгжлийн хэтийн чиг хандлагыг тодорхойлоход чухал ач холбогдолтойг хуралд оролцогчд онцолж байна. Би энэ нэр хүндтэй хуралд 2 дахь удаагаа оролцож байна. Математикийн шинжлэх ухааны оновчтой удирдлагын онлайн дагуу засгийн газрын нэгж бүтцийг илүү оновчтой болгох өгөгдөл дээр ажиллаж байгаа. Өнөөдөр зарим асуудлаар харилцан туршлага солилцох боломж бүрдэж байгаад талархалтай байна. Манай орны хувьд бол жишээ нь нөгөө суур туршлын шинжлэх ухаан болохоор ч одоо хөрөнгө мөнгөний боломж энэ гэдэг хэцүү гэж ярьдаг. Математикийн хувьд бол нэг тийм байхгүй. Хамгийн гол нь зөвхөн бусад орны эрдэмтдтэй харилцан холбоотой ингээд одоо өнөөдрийн хурал шиг ингээд хамтарч ажиллах тиймэрхүү юм дээр юм их хэрэгтэй байдаг. Эдийн засаг, бизнесийн, нийгэм улс төрийн гэд бүхий салбар чиглэлийн эрсдлийг бууруулахад математикийн шинжлэх ухаан чухал ач холбогдолтойг хуралд оролцогчд тэмдэглэж байна. Үзэгчдээ бид таахын дотоод үйл амьдралын мэдээллээс танилцууллаа. Одоо дэлхийн тахны өрнөж байгаа үйл явдлын мэдээллээс гадаад мэдээний орчуулагч редактор Пүрэв Долгор танилцуулна. Орой минь төргий. Орой минь төргий. Мэдээлэлээ танилцуулъя. Америк нэгдсэн улсын засаг захиргаа хэдтийн баранд ногдуулдаг зарим татвараа бууруулахаар хэлцэж байна. Трамп ерөнхийлөгч үед тогтоосон зарим татвар үн хөргөлтөлд нөлөөлж, стратеги үр нөлөө нь буурсан гэдэг үндслээр энэ арга хэмжээг хэлцэж байгааг сангийн сайд Жанет Йелен CNN-д ярьсан байна. Америкийн зах зээл дээр бензиний үнэ түүхэн дээд цэгтээ хүрч инфляц сүүлийн 40 жил үзэгдээгүй түвшинд хүрээд байгааг тогтоон барих үднээс ийм арга хэмжээ яригдаж эхэлсэн байна. Энэ үднээс өмнөх ерөнхийлөгч Дональд Трампын үед Хятадаас авдаг импортын бараа бүтээгдэхүүнд ногдуулсан гайлын татварыг эргэн харахыг ерөнхийлөгч Байден даалгажээ. Сангийн сайд Йелен өчигдөр ярихдаа Хятад улс худалдааны шударга бус арга барил хэрэгжүүлдэг гэдгийг бид бүгд хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ манай өмнөх засаг захиргаанаас өвлөгдөн ирсэн зарим тариф стратегийн ашиг сонирхолд үйлчлэхгүй хэрэглээний өртгийг улам өсгөж байгаа учраас энэ зохиомол дарамтыг бууруулах өөрчлөлтийг хийхээр бид ажиллаж байна гэжээ. Гэхдээ энэ шийдвэр нь хизээ эцлэн батлагдах зэрэг өөр дэлгэрэнгүй мэдээллийг хатагтай Йелен өгөөгүй. Тэрээр улс орнд нь инфляц байж уламгүй өндөр түвшинд хүрээд байгааг тэмдэглээд эдийн засгийн өсөлт буурах төлөвтэй байгааг мөн дурджээ. Америкийн засаг захиргааны өөр бусад төлөөлөгчд мөн Хятадаас авдаг өргөн хүрээтэй хэрэглээний бараа бүтээгдэхүүний гайлын татварыг бууруулах уриалгууд дэвшүүлж байсан. Гэхдээ ган эсвэл хөнгөн цагааны тарифыг хэвээр үлдээхэн зүйтэй гэдэг санаа илэрхийлж байсан юм. Мөн эрчим хүчний сайд Дженнифер Гренхолм хийн үнийг бууруулах үүднээс энэ түүхээдээс татдаг холбооны татварыг түр зогсоох боломжийг ерөнхийлөгч судалж байгаа гэж мэдгэдэжээ. Энэ боломжийг үгүйсэх аргагүй гэдгийг Гренхолм CNN-д мөн ярьсан байна. За Францад ням гарагт парламентын доод танхим буюу үндэсний хурлыг сонгох сонгуул болсон. Энэ дүнгээр ерөнхийлөгч Эммануэль Макроны эвсэл үнэмлэхүй олонхын байр сууриа алдаж байна. Улмаар бусад намтай тохиролцсон эвсэл бүрдүүлж чадахгүй бол Францын улс төр гацаанд орох аюул бодтой осныг хэвлэлүүдэд онцолж байна.
За Макроны тэргүүлдэг хамтдаа эвсэл өмнөхөөс 100-аад тоогоор цөөн буюу 245 суудл авсан байна. Хэд зүүний үзэлт Жан-Люк Меланшоны тэргүүлдэг эколог нийгмийн ардын шинэ эвсэл 131 суудлтай удаад нь орж байна. Өнгөрч сард болсон ерөнхийлөгчийн сонгуульд Макронтой өрсөлдсөн хэд барууны үзэлт Марин Лепени нам 89 суудл авснаар 3-р байр руу гарч иржээ. Өмнөх парламентод 300 гаруй суудлтай байсан Макроны тэргүүлдэг эвсэл олонх болохын тулд 577 суудлаас нандаж 289-ыг нь авах шаардлагатай байсан байна. Францад өмнө үүсч байгаагүй нөхцөл байдлаас шалтгаалan ерөнхийлөгч Макроны улс төрийн маневр хийх боломж нилээд хязгаарлагдах дүр зураг гарч ирж байгааг ажиглагчид тэмдэглэж байна. Тэтгэврийн насыг ахиулах, татварыг бууруулах, төрөөс олгодог тэтгэмжийн тогтолцоог шинжлэх зэрэг өргөн цар хүрээтэй шинжилтүүдэд хэрэгжүүлэхин тулд Макрон бусад намаас дэмжлэг ирэхээс өөр аргагүй болж байна. Францын ерөнхий сайд Элизабет Борн сонгуулийн дүнг хүлэн зөвшөөрөхин зэрэгцээ үр дагаврыг нь тооцох шаардлага тулгарсныг онцоллоо. Улс оронд нь төдийгүй олон улсын төвшөнд нилээд ноцтой сорилтууд тулгараад байгаа энэ үед сонгуулиар юм гинтийн нөхцөл байдал үүснэ нь ихээхэн эртэл дагуулж байна гэж хатагтай Борн тэмдэглэн хэллээ. Ямартай ч үндэсний хурлын зөвхөн хүчин босны хувьд онцгой хариуцлага ногдож байгаа учраас давуу олонхыг бүрдүүлгэж чигсэн үйл ажиллагаанд анхаарлаа хандуулж ажиллах болно гэж тэрээр мөн мэдгдсэн байна. Улс орныхоо тогтвортой байдлыг хангаж зайлшгүй шаардлагатай шинжилтүүдийг хэрэгжүүлэхин тулд нэгдэж нэгтрэхээс өөр сонголт байхгүй гэдгийг Борн мөн мэдгдсэн байна. Ерөнхий сайд Борн өөрөө Францын баруун үндэсгээс парламентод сонгогдож чадсан тэрээр хил үгээ сайн олдсож чадна гэдэг үднээс улс төрийн янз бүрийн хүчнээс сонгогдсон хууль тогтоогчдоос дэмжлэг эрэлхийлэх болно гэдгээ мөн мэдгджээ. Энд дурдхад Макрон ерөнхийлөгч эвсэл болон сонгуульд удаалсан Меланшоны эвслийн дэвшүүлсэн сонгуулийн амлалтууд ганц экологийн асуудал дээр давцдаг юм байна. Гэхдээ Макрон энэ тухайд өмнө өгсөн амлалтуудаа биелүүлээгүй гэдэг шүмжлэлд мөн өртдөг байна. Цөмийн зэвсгийн гамшиг үр дагаврыг хэлэлцэх олон улсын баг хурал зарлан хуралдуулахар болсон байна. Украины дайны нөхцөлд Орос улсыг цөмийн зэвсэг ашиглаж болзошгүй гэдэг болгоомжлолын улмаас энэ баг хуралыг зохион байгуулж байна гэж NHK мэдээллээ. Хурал маргааш Вен хотноо ажиллаа эхлэх юм байна. Цөмийн зэвсгийг хориглох гэрээнд оролцогч улс орнуудын автгаар уулзалт эхлэхээс нэг өдрийн өмнө энэ баг хурал болж байна. Цөмийн зэвсгийн хүн төрөлхтөнд үзүүлэх нөлөөлөл сэдвт энэ баг хурал 2021 онд тус гэрээ хүчин төгөлдөр болж хэрэгжиж эхэлсэн сош анхудаага цохон байгуулагдаж байгаагаараа онцлогтой. Цөмийн зэвсгийг хориглох тухай гэрээний үндсэн зорилго нь улс орнуудыг цөмийн зэвсгээ хураахад нөлөөлөх, цөмийн зэвсгийг үр дүнтэй, баталгаатай, эргэж буцалтгүйгээр цаг хугацаа зааж устгахад дөхөм үзүүлэх, цаашид дэлхийн хэмжээнд цөмийн зэвсгийг устгахад хувь нэмрээ оруулах, цөмийн зэвсгийг ашиглахгүй эзэмшихгүй байхад хэм хэмжээг тогтооход оршдгоо. Венэм баг хуралд улс орнуудын төр засаг, төрийн бос байгууллагууд, бусад компани аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл оролцох юм. Атомын бөмбөлтөд өртсөн цорын ганц улс болох Япон энэ улсад ажиглагчин журмаар оролцож засгийн газрын төлөөлөгчөө илгээжээ. Мөн 1945 онд 5 настайдаа Нагасаки хот дээр хайсан атомын бөмбөлтийн уршигыг биеэр үз туулсан Кидо Шиичи энэ багуралд оролцож үг хэлэх юм байна. Бас цөмийн зэвсэг хэрэгсний улмаас учрах сүрлийн нөлөөллийг судалсан эрдэмтэн судлаачид судалгааны дүнгүүдэд танилцуулна гэж байна. Улцдаг зохион байгуулагч Бэлэг улсын хувьд нийслэл Брюссель хотод нь төвлөрдөг Хөмөрт Атлантын гэрээний байгууллагын гишүүн улс НАТО цөмийн зэвсгээс ангид дэлхийн ертөнцийг нэг гол зорилгоо гэж тунхагладаг. Гэхдээ энэ төрлийн зэвсэг бусад улсад байгаа цагт энэ зэвсгээсээ татгалзахгүй гэж мэдгддэг. НАТОгийн гишүүн Герман, Норвеги улсууд мөн уулзалтад ажиглагчаар оролцохоо мэдгдсэн байна. Оросын гадаад нэгэн сайд Сергей Лавров хэдэн өдрийн өмнө ТАСС төгсөн ярилцлагадаа Орос улбаны улс цөмийн дан хизээч гарах учиргүй гэдэг хатуу байр суурь баримтлаж байгаа гэдгийг мэдгдсэн байна. Ийм дан гарлаа гэхэд түүнд ялагч байхгүй, тиймээс Орос улс ийм үйл явдал гаргуулах учиргүй гэдэг итгэл үнэмшилтэй байдаг. Энэ тухайгаар ч нэгдсэн улсын байгууллагын хайлгын зөвлөл болон Америк нэгдсэн улстай хийсэн дээд хэмжээний уулзалтууд дээрээ удаадаараа мэдгдэж байсан гэж Лавров ярьжээ. Цөмийн зэвсгийг хориглох тухай нэгдсэн улсын байгууллагын гэрээг өнөөдрийн байдлаар 62 улс соёрхон батлсан. Монгол улс энэ гэрээнд 2021 оны 10-р сард нэгдсэн юм а. Олон улсад болсон зарим үйл явдлын мэдээлэл сүрглээ. Баярлалаа. Одоо үзэгч та бүхэнд спортын үйл амьдралын мэдээллээс гэрэл цэцэг танилцуулна. Орой мэндэргий. Орой мэндэргий. Үзэгчдээ маа орой мэндийг хүргэе. За өнөөдрийн спортын мэдээгээр үзэгч та бүхэнд их уран болон хилийн чандад өрнөж байгаа спортын томоохон тэмцээн уралдаан үйл явдлын мэдээллийг хүргэх болно. За Натур Мед Ноён клубын нэрэмжэт 12 хүртэлх 14 хүртэлх насны өсвөрийн волейболын аварга шалгаруулах тэмцээн үргэлжилж байна. Энэ тэмцээнд нийтдээ 112 баг оролцож байна. Ноён клуб нь анх 1998 онд Монгол улсын гаяа тогш халдсан улс их хурлын гишүүн Асан Эрдэнэ нотын санаачлахаар хүүхэд залуучуудыг волейболын спортоор дамжуулах хүмүүжлэх зорилготой байгуулагдаж байсан. Түүнээс хойш тасралтгүй тэмцээн уралдаанд оролцож идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа юм. Натур Мед Ноён клуб Монголын хүүхдийн волейболын ахтим, Монголын волейболын холбоотой хамтран 20 аймаг 9 дүүргийг хамруулсан
12 хүртэл 14 хүртэлх насны өсвөрийн волейболчдын аврах шалгуулах тэмцээнийг зохион байгуулж байна. Тэмцээнд 112 багийн 1200 гаруй тамирчид ур чадвараа сорин өрсөлдөж байгаа юм. Энэ тэмцээн ямар зорилготой зохион байгуулж байгаа юм гэхээр бидс ерөнхийдөө өсвөр залуу үеийг бэлтгэхийн тулд энэ тэмцээнийг одоо нийгмийн хариуцлагын хүрээнд ерөнхийдөө зохион байгуулж байна гэж ойлгож байна. Дээрэс нь энэ тэмцээн маань дүрмийн хувьд бас нэг гараа шинжилсэн дүрмээр зохион байгуулж байгаагаараа онцлогтой байгаа. Тэмцээнд оролцож байгаа хүүхдүүдээс анх удаагийн тэмцээнд оролцож байгаа хүүхдүүд олон байлаа. Тухайлбал Натур Мед ноён клубээс Марлма, Кингрүү клубээс Инхот, Дабл Бол клубээс Нандин Цэцэгнар Натур Мед ноён клубын өсврийн тэмцээнд оролцож байна. Клуби хасаа гадна маш нөгөө олон хүүхдүүдтэй оролцож байгаа болохоор ер нь амар сандралтай байгаа. Тэгээд олон хүүхдүүдтэй нөгөө оролцсноор тэмцээнд оролцож сурж байгаа. Тэгээд анхны тэмцээн болохоор дараагийнхаа тэмцээнд бас сайн орно гэж бодож байгаа. Манайх болохоор авалт, холболт, давталгаа тэгээд давуултаараа аль болох анаахыг одоо зорж байгаа. Тэгээд ер нь бол хожин гэлгсэн бодолтой байгаа да. А миний зорилго бол зүгээр нөгөө эн чинь одоо миний анхны тэмцээн шүү дээ. Тэгээд тэндээ болохоор эндээсээ туршлага аваад жоохон хоцхийг хийжээгээд оноо авах гэж тичээж байгаа. Тэгээд багийнхантай бол ер нь би сайн ярилцдаг, тусалдаг, дэмждэг. Тэмцээн Монгол улсын боловсролын их сургуулийн спортын дүрэн зааланд зэрэг өгдөж байна. Мэгмэр гарагт тэмцээний аваргууд тодорно. Натур Мед ноён клубээс энэ тэмцээнийг жил бүр зохион байгуулах зорилготой байгаа юм. Ирэх жилээс 10 хүртэлх насны ангиллыг нэмж оруулахар төлөвлөжээ. Засгийн газрын тохируулагч агентлаг биеийн тамир спортын хороноос жил бүр тамирчдыг алдаршуулах зорилготой тамирчны өдрийг зохион байгуулдаг. Энэ жилийн тамирчны өдөр энэ юм гарагт болно. Засгийн газрын 2019 оны 204-р тогтоолыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд биеийн тамир спортын салбарын олд амжилтыг олон нийтэд мэдээлэх, иргэдэд спортыг танин мэдүүлэх, тамирчдыг алдаршуулах зорилготой Монголын тамирчдын өдөр арга хэмжээг 6-р сарын сүүлийн 7 өдрийн нэм гарагт тэмдэглэн өнгөрүүлдэг боломжтой. Хот улс төв дэлхийн олимпийн дивизионд алдарт цуугаа мандуулсан үе үеийн спортын олон төрлийн тамирчид, дасгалжуулагчид нийслэлийн төв талбайд баяраа ёслол өгөлдөр тэмдэглэнэ. Тамирчдын баярын үйл ажиллагаанд бол бүх спортын холбоодууд, 21 аймаг 9 дүүргийн одоо төлөвлөл тухайн орнуудтай бол тамирчдын баярын арга хэмжээг бол зохион байгуулна. За мөн одоо тамирчдын парадад бол үе үеийн тамирчид, залуучууд, залуу үеийн төлөөлөл, өсвөрийн төлөөлөл гэсэн гурван үеийн төлөөлөл бол тамирчдын парадад бол жагсаж одоо төхөөрийн хөшөөнд бол хүн төлөвлөж бол хүн төлөвлөх байгаа. Энэ арга хэмжээнд Багнуур, Баг хангай, Налах дүүрэгт зэрэг өгөх юм. Ёсны үйл ажиллагааны үеэр тамирчдад хүндэтгэл үзүүлэх, шагнаж урамшуулах, иргэд олон нийтэд спортыг таниулан сурчлах олон үйл ажиллагааг явуулахар төлөвлөжээ. Үзэгч та бүхэнд спортын мэдээ хүргэлээ. Баярлалаа. Одоо та бүхэнд ойрын өдрүүдийн цаг агарын мэдээ танилцуулъя. Өчигдөр дөрвөн үзэгчтэй хөтөлбөрийнхэнд анхааруулах мэдээллийг танилцуулъя. Өнөө шинэ хангах хөвсөлийн уулархын утаг орчмоор хээхэн хэмжээний уусрахаг аадар бороо орно. За тэгэхээр эдгээр уусаас их авдаг болмөрний сав газрууд бол одоо байгаагаас 10-15 см-ээр нэмэгднэ гэсэн юм урьдчилсан мэдээ гарсан. Тэгэхээр тухайн гол мөрний даган нутгалдаг айл өрхүүдийг мөндөр нүүлэг салхи уурус аян цахилгааны айлаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулъя. 6-р сарын 20-21 нэг хүртэлх өдрийн цаг агарын хувьд нутгийн баруун хагас орчмоор уулын мас багсаж байгаа. Бусад нутгаараа үйлрэхэг байх төлөв гарсан. Урд насны хувьд Шүндөө, Төвийн аймгуудын нутгийн хойд, Говийн аймгуудын нутгийн өмнө хэсгээр, Өдөртоол төв болон Зүүн аймгуудын нутгийн зарим газар, Говийн аймгуудын нутгийн зүүн өмнө хэсгээр бороо, бууз цахилгаантай аадар бороо орно. Салхины жилийн хувьд нийт нутагт баруун өмнөөс секундэд 5-10 метр хүрч салхилна. За онцлог хэлхэс үүлэх юм бол борооны өмнө зарим газраар секундэд 12-14 метр хүрч ширүүлж, шорон шуурх шуурхайг анхааруулъя. Агаарын температурын хувьд нутгийн баруун хагас орчимд өмнөх өдрүүдтэй харьцуулахад 4-6 градусаар дулаарсан байна. Хангай хөвсөглийн уулс, Завхан голын их хүрэн бэлжир орчим, Монгол Алтайн уулархаг нутагт Шүндөө 6-11 градус дулаан, өдөрт 18-23 градус дулаан. Их нуруудын хот хор дорнод дарангийн тал нутаг, Говийн бүс нутгийн өмнө хэсэг орчимд Шүндөө 16-21 градус дулаан, өдөрт 34-39 градус дулаан байна. Харин Төвийн аймгуудын нутгуудад Шүндөө 18-23 градус дулаан, өдөрт 22-27 градус дулаан байна. Одоо зөвхөн та бүхэн лекцэнд гарах аймаг хотуудын 5 хоногийн цаг агарын эмдэнд анхаарал хандуулна. Үлгэр Шүндөө 10 өдөрт 25 градус дулаан, Улангом Шүндөө 11 өдөрт 30 градус дулаан. Ховдод Шүндөө 12 өдөрт 29 градус дулаан, Алтай хотод Шүндөө 11 өдөрт 25 градус дулаан. Улиастай Шүндөө 10 өдөрт 26 градус дулаан, Цэнцэн Шүндөө 8 өдөрт 24 градус дулаан.
Баян хөөрчөндө 13 өдөртө 28 градус тулан, Мөрөнчөндө 13 өдөртө 25 градус тулан. Хатгалчөндө 7 өдөртө 18 градус тулан, Цэцэрлэг хотчөндө 12 өдөртө 25 градус тулан. Хар хөрөнчөндө 14 өдөртө 26 градус тулан, Арвайхэрчөндө 13 өдөртө 25 градус тулан. Булганчөндө 11 өдөртө 26 градус тулан, Дархан хотчөндө 15 өдөртө 30 градус тулан. Эрдэнэтчөндө 13 өдөртө 23 градус тулан. Чойрчөндө 15 өдөртө 29 градус тулан. Сүхбаатарчөндө 13 өдөртө 26 градус тулан. Зүүнхараачөндө 14 өдөртө 29 градус тулан. Зумуудчөндө 13 өдөртө 25 градус тулан. Багнуурчөндө 10 өдөртө 25 градус тулан. Чингис хотчөндө 12 өдөртө 29 градус тулан. Барангуурчөндө 14 өдөртө 30 градус тулан. Чой болсончөндө 14 өдөртө 30 градус тулан. Мандалговчөндө 14 өдөртө 30 градус тулан. Далан цатагдчөндө 18 өдөртө 30 градус тулан. Хамбагдчөндө 18 өдөртө 30 градус тулан. Зан шиндчөндө 18 өдөртө 30 градус тулан. Замын өдөртчөндө 17 өдөртө 24 градус тулан. Нийслэл Улаанбаатар хотчөндө 14 өдөртө 25 градус тулан. Одоо Улаанбаатар хотын 5 хоногийн цагийн гарын дэлхийг танилцуулъя. Мягмар болон тав гараг өдөртчөндө үүлэрхэг 13-аас 14 градус тулан. Өдөртө төр зургийн дуу цахилгаантай бороо орно. 24-аас 25 градус тулан. Бүрэг болон мям гараг өдөртчөндө үүлэрхэг 11-аас 13 градус тулан. Өдөртө 24 градус тулан. Басан гарагийн хувьд чөндө бага өвтөр үүлтэй 14 градус тулан. Өдөртө дуу цахилгаантай адар бороо орж 25 градус тулан байна. Үзэгч та бүхэн цагаа гараг дэлхийг цаг уур орчны шинжилгээний байгууллагаас бидний нэрүүлснээр бэлтгэн хүргэлээ. Бид тахын цаг үрд мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа.